За сайн байцгаана уу хүндэт үзэгчтэй микрофоны ар шууд нэвтрүүлэг үүгээр эхлээд бэлэн болсон байна. Энэ удаагийн нэвтрүүлэгт за жаргалан гишүүн оролцоход бэлэн болсон байна. За сайн байна. Сайн байна уу? За сайхан одоо ч хаварж байгаа өнгөрцөө. Сайхан зусч байна. Сайхан зусч байна. Орсон баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр яг одоо ойрын үеийн нөхцөл байдлын талаар хоёулаа бас ярилцъя гэд. Би түрүүн нь бас таныг бас өрсөн шалтгаан нь бол хоёулаа энэ засаг огцорхоос өмнө нөхцөл байдлаар нь юу болоод байна, яах гад байна вэ гэдэг талаас нь бас уулзъя гэд. Та болохоор яг ар дээр нь ярих гэдэг хэлээ. Тэр хамгийн гол нь яг улс төрчөөс би бас нэг зүйл ажиглагдаад байдаг. Ер нь зөрөгтэй улс төрч нар бол төрүүлээд ярьдаг. Өөрийнхөө ингэж үзэл бодол эмоцоор тий. Тэгэхээр би тэр ар дээр нь ярих гэхээр бас тань тэр бас нэг жоохон за яг хөө юмыг нэг гүйцээчээ тий. Дуусгасны дараа ярих гэж юм болоо да гэж бас бодоод тэгэд өнгөрлөө. Тэгээ хоёулаа яг хөө зүгээр нэг нөгөө бас шулуу ярих гээд. Ер нь бол улс төрийн амьдрал гэдэг чинь өөрөө ирэнтэй бараантай. Тийм учраас бас нийгэм тодорхой ойлголтыг өгөх ёстой гэдэг. Тэгээ та бол мэдээж танаа улс төрч байсан, улсын хурлын гишүүн байсан тий. Улс төрчийн охин өнөөдөр гишүүн болчиход явж байдаг тий. Нэг 30 40 жил нам зүтгэсэн хүмүүс чинь гишүүн болж чадаагүй байхад тийм үү? Улс төрчийн охин гишүүн боллоо гэсэн юм байна шүү дээ. Энэ дээр та хоёр нь ямар тайлбарлах вэ? За гэтээ миний бас нам дотор намдаа ажилласан, сонгуульт гишүүнээр ажилласан хугацааг бодох юм бол бас л олон жилээр хэмжигдэнэ. Ер нь л анх бас 18 хүрээлх намд хэлсэжсэн, арслан намд хэлсэжсэн. Арслан намын үеийн үед бүхий сонгуулийн үйл ажиллагаанд хүчин зүтгэжсэн. Тэгээд би 2009 оноос хойш бол арслан намын үндэсний зөвлөлт хорооны гишүүн, үндэсний бодлогын хорооны гишүүнээр тасралтгүй өнөг хүртэл ажиллажаа. Тэгэхээр тэр утгаараа бол яг арслан намын бол бас яг л одоо анхаас наснаа явсан хүмүүсийн нэг. Мэдээж хэрэг улс төрийн гэр бүлд төрж өссөн нь бол үнэн. Тэр утгаараа бол одоо арслан намд нийслэх сонголт ч гэсэндээ бас түүнээс улбаатай тий. Яг ер нь бидний үе чинь болохоор яг 90 оны арчилсан хувьсгалаар яг л тэгэхэд нэг юм хүн болж нэг юм ухаан орж илаа шүү дээ тий. Тэгэхээр тэр утгаараа бол яг юм арчлын үнд зүйл бол ингээд дотор бол бат бөх шингэсэн байсан. Тэгэл одоо яг л нөгөө сонгуулийн насанд хүрээл арчилсан намд илсээл яг энэ арчилсан намын үйл хэрэгт хүчин зүтгэх сонголтыг хийгээ явсан. Тийм. Тэгэхээр бол яг нөгөө намын стаж гэж бодох юм бол ялгаагүй л 20 30 жил яригдана тий. Тэгээ яг одоо энэ дээр ингэж юм л та. Би нодлон билүү орчин билүү бас нэг олон нийтийн сүлжийн дээр явсан юу харж ирсэн юм л та. За Бортууна Батбаяр охиндоо жаргалан гэсэн хотхон бариад өгччихээ. Жаргалан гэж бүр нэрээр нь бариад өгччихээ гэд. Тэгээ би бас аав чи ярилцлагыг бас харж ирсэн. Тэгээд аав чин бол бас жоохон шудраг хариул ярьчдаг. Тэгсэн ингэж ирсэн юм л та. За би бол нэг тийм юмтай баян хүн бол биш. Юм үүч хүн бас биш гэд. Тэгэхээр ер нь тийм бизнес байна уу? Юу ямар одоо өөрт чи одоо эхэлж байгаа одоо ямар нэг альсгол одоо гэр бүлээс өвлөгдсөн ч гэдэг юм уу тий. За мэдээж хэрэг гэр бүлийн бизнесүүд бол явах юмнууд нь явж байгаа. За миний хувьд бол ер нь сүүлийн бараг 7-8 жил ер нь бол цэвэр бас яг улс төрийн үйл ажиллагаанд илүү түлхүү анхаарлаа хандуулад явж байгаа. Ер нь бол 16 онд арчилсан нам ялагдсан шүү дээ. Тий яг ирэх барьж байгаад бас нэлээд хатуу унсан. Тий яг ирэх баригч нам засгийн газар бүрдүүлж ирсэн нам их хуралдтай маш цөөхөн судалтай болоод яана гэдэг бол манай намын хувьд бол маш хүнд тийм сорилт болсон. Тэгээ 16 оноос хойш бол ер нь бол дийлэнх одоо анхаарлаа бол намынхаа үйл ажиллагаанд төвлөрүүлсэн тий. Тухайн үед бол бидний бас хэсэг залуучууд нийлээд арчилсан намыг шинжлэх хөдөлгөөн гэж өрнүүлээд арчилсан намын дүрм журам тий одоо үзэл баримтлал бүх зүйл дээр ажиллаад ингээл эхэлсэн. Тэгээ ер нь бол яг сүүлийн хэдэн жил бол яг л ийм л ажил хийж байна. Гэр бүлийн бизнес центр дээр бол одоо манай дүү өвчин зүтгэж байна тий. Үгүй яг сошиал дээр нэг ийм бичлэг явуулсан юм аа. Тэгээ би зүгээр таныг тэрийг бас юу яа энэ нэг ийм бичлэг явуулсан байна. За нэг юм хэлэхгүй бүр инээд өрөдөх юм аа. Юу гэхээр Бортууна Батбаярын охин жаргалан гэдэгч байдаг юм аа. 2007-8 онд л одоо энэ уртцаанд Занадуугээд арт галерей нэртэй шөнө өрөөнд цагаар арх бие зардаг покер клуб шиг юм ажилладаг байсан. Би тентэн зөвч хийдэг байсан юм аа. Тэгээ зөвшөөрөл байхгүй арх зарах покер клуб зөвшөөрөл байхгүй шүү дээ. Тэгээд цагдаа нарын дээр мэргэжлийн хэлтэн дээр нь дарга зэрэгээр нь яриулна. Ярьж бичиг баримт гэрчлэгийг нь хураасан цагдаа нь өөрөө байраад буцаад ороод ирдэг. Шингэлтэй даргалуун ярьдаг тий. Ийм л байсан. Тэгэл одоо энэ баажи тухайн жидүүгийн дарга марга. За болондоо. Ийм бичлэг сошиал дээр явсан юм аа. Тэгээ би танаас тэр бизнес гэж асуугаад байгаа чинь тийм учиртай. Занадуу арт галерей гэдэг байгууллагыг бид дөнгөж сургуулаа төгсөж ирчээд байгуулж ирсэн. Тэгээ урт цагааны тэнд Занадуу гэдэг арт галерей
байсан нь бол үнэ. Тэгээд тухайн үед бол тэнцээ яг уран зургийн галерей Монголын баг анхны тийм уран зургийн галерей нээж ажиллуулж исэн. За энийг бол ер нь манай одоо төрслөх урлагийнхан, ер нь соёл урлагийн салбарынхан бол маш сайн мэднэ. Тэгээд бид нар бол ингээл нөгөө залуу уран бүтээлчдийг дэмжих, за цаашлаад одоо арт хаус кинонууд гаргах ч гэдэг юм уу те. Инди хөгжмийн залуучууд цугладаг маш тийм одоо ийм соёл урлагийн орон зай байсан. Тэ тэрийг бол одоо яг тухайн үеийн 2006 оноос 11 он хүртэл ажилласан. Тэгэхээр тухайн үеийн тэр одоо соёл урлагийн салбарынхан бол маш сайн мэджээ. Яг юу болдог байсан те тэнцээ тоглолтууд энэ төр болно. Тий. Тэгэхээр их ноцтой юм яриад байна. Зөвшөөрлгүй байсан. Тэгээ авч явсан цагтаа буцаагаад нөгөө оруулаад ирсэн гэдэг. Нөгөө гişиг оруулаад ирсэн гэдэг. Үгүй тийм юм ерөөсөө байгаагүй зэ. Энэ хүнийг таних утгаа. Би энэ хүнийг танихгүй байна. Зөөгч хийжсэн гэдэг. Гэхдээ яг наа чинь бол ингээд маш олон жилийн өмнөх асуудал шүү дээ. Тэгээ 2006 оноос эхлүүлсэн гэж бодохоор чи 20 жилийн өмнө шахуу нээжсэн зүйл. Тэгээд тэн дээр бол тийм цагдаа сэргийлэхтэй янз бүрийн асуудал гарсан барьсан тийм зүйл бол огт байхгүй. Тэгэхээр энийг бол одоо манай уран бүтээлч нараас бас сайн асуух нь зөв бах. Яг гэхээр яг тухайн үеийн тэр соёл урлагийн ертөнцид бол Занадуу бол өөрийнхөө бас нэг орон зайг бий болгосон. Занадуугаас маш олон одоо тийм чадaltaй уран бүтээлч нар төрсөн. Тэгээд маш олон зураач нар одоо Венецийн биенналд оролцож байсан хүртэл зураач нар төрсөн байгаа. За одоо энэ манай киноныхон ч гэсэн их цугладаг байсан. Уран зохиолынхон цугладаг байсан тий. Тэгээ ийм соёл урлагийн орон зай байсан байхгүй юу? Тэгэхээр тэн дээр бол тийм янз бүрийн одоо жишээл нэг цагдаа сэргийлэлтэй холбоотой асуудал огт гарч байгаагүй, яриулж барьж исэн зүйл байхгүй. Энэ хүний агуулга бол ингэж байгаа юм. Энэ хүн өөрөө шудраг биш. Байж одоо нэг шудрагын дүр тоглоод байна. Өөрөө шудраг байчиж үлгэр дуурайд болгосон агуулга нь бол нэг юм л яриад л. Яг одоо нийгэмд бол нэг тийм үн зүйл гэж юу вэ? Чи юуны төлөө зогсож байна вэ? Шудрагаас чиний хувьд юу вэ? Үнэн гэж юу вэ гэдэг асуудал дээр бид нар айгүйх төрөгдөлд орчоод байна шүү дээ. Тэгэхээр одоо жишээлх юм бол ийм нөлөө бүхий этгээдүүд бол дандаа ийм давхар стандартын дагуу ажиллаа хийдэг энэ төр гэсэн нэг тийм төрөгдөл байгаа тань л. За миний хувьд бол яг тэр занадууд дээр бол жишээлх юм бол энэ стартап байсан. Яг тухайн стартап гэдэг үг байгаагүй боловч тий яг л одоо нэг тийм дөнгөж 20 эдтэй залуучууд нийлээл тэгэл тийм одоо нэг юм айгүй гэгээлэг юм урлагийн төлөх тийм үйл ажиллагааг эхлүүлээл тэгэл тэр чинь ингээл нөгөө нэг түрээсээ төлж чадахгүй тогоо таслуулж явах ч үе байна те яг тэр утгаараа бол яг нэг стартап шинэ бизнесийн одоо туулах бүхий л замыг туулаад ажилласан. Тэр утгаараа бол бараг илүү одоо юу гэдгийг нөгөө бизнес эрхлэгчдийн одоо туулж байгаа зовлонг ойлгох бас боломжууд гарч байгаа байхгүй юу. Тэгэхээр тэр утгаараа бол одоо цаашдаа бидэрт юу эрэхтэй дараа үеийнхаа залуучуудад ямар боломжийг нээж өгөх ёстой гэдэг зүйл дээр илүү төлөв ажиллахыг зорж байна. За ойлгомжтой. Хоёулаа дараагийн асуулт оръё. Та одоо сайн нэг улсын хурлын гишүүн болоход жагсаалтын 14-өр бичигдэж улсын хурлд орсон гэж тий. Тэгээ би бол таны тэр арчсан эмэгтэйчүүдийн холбооныхаа юугаар орсон болов гэд. Тэгтээ бас нөгөө одоо танаа намд ч одоо олон бараагчуд байгаа шүү дээ. Одоо Элбэг Дөрж нарын, Батулга нарын, одоо сүүлд нэмэгдсэн Луугаан Төмөр нарын энэ төр гээ тий. Тэгэхээр одоо аль бараагцаас нь хариалагдваа гэд ингээд ярихаар за яг одоо би бол мэдчихлээ байна л да. Одоо энэ эмэгтэйчүүдтэй нэг квот өгчдөг, залуучуудаа нэг квот өгчдөг. Энэ зарчмаар л та жагсаалтанд орсон уу? Энэ удаагийн сонгуулийн хууль бол онцлогтой байсан шүү дээ. Одоо гендерийн квотыг бол нэмэгдүүлсэн тий. Одоо 30% нэр дэвшилт. За дээрэс нь жагсаалтыг өсөөжилсөн. За энэ үйл хэрэг бол одоо бидний хувьд бол маш чухал бас үйл хэрэг байсан. Үеийн үед одоо нөө эмэгтэй улс төрчд гэдэг юм уу те нам харгалцахгүй ер нь энэ улс төрт эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэе гэдгийн төлөө бол маш ихээр ажилласан тий. Одоо бүр аль 2005 оноос ахуулаад ерөнхийдөө одоо эмэгтэйчүүдийн квотын асуудлыг ч гэсэн хөндөж ирж байсан. Үүнд бол одоо манай намын үеийн эмэгтэйчүүд бол бас хүчин зүтгэсэн байдаг. За тэр утгаараа энэ удаагийн сонгуульд бол эмэгтэйчүүд илүү их боломж олгосон. Яг тэлэр жагсаалтыг бол ингээд сөөжилчихэж шүү дээ. Тэгэхээр одоо жишээл Арслан намаас нийтдээ 16 их хурлын гишүүн жагсаалтаар гарсан. Түүний 8 нь эмэгтэй. Тэдний нэг нь бол би. Мэдээч хэрэг миний хувьд бол Арслан эмэгтэйчүүдийн холбооны ерөнхийлөгчөөр 2024 оны 9 сарын 25-нд сонгогдсон. За тэр утгаараа өмнө нь ч тэр ерөнхийдөө энэ нэг квотын асуудлыг бас нөлөөлөл үзүүлэх. Энэ талаар бас одоо нөгөө нийгэмд дуулаагаа хүргэх чиглэлээр ч гэсэндээ бид нэлээд их ажлуудыг өрнүүлсэн. За нам дотроо ч гэсэндээ за одоо нэр дэвшүүлэх үйл ажиллагаанд бол эмэгтэйчүүд дээр ийм боломжуудыг олгоно гэдэг зүйл дээр ч гэсэндээ нөлөөлөл үзүүлж ажиллаж ирсэн. Тэр утгаараа бол бас альва фракц гэхээсээ илүүтэй эмэгтэйчүүдийн холбооны үүрэг илүү өндөр байсан. За нөгөө талаас би бол одоо бас Арслан нам доторх ийм одоо 80-аад оныхан гэдэг юм уу те одоо ийм залуучуудын төлөөлөл
За тэр утгаараа бид нар ч гэсэндээ бас аль болох олон тий одоо энэ нөгөө 80 90-ад оны залуучуудыг нэр дэвшүүлэх ёстой гэсэн байр суурьтай байсан. Тэ? Яг гэвэл ардсан нам дээр бас ханддаг гол шүүмжлэлийн нэг чинь болохоор үе солигддэггүй. Тий. Ердөө сая чинь 80 оных шүү дээ. А гэтэл манай намд болохоор нөгөө нэг ардсан увсгалын ахтагч нар маань яваад байдаг тий. А тэр утгаараа бидний хувьд бол бас энэ үеэ солих аль болох олон залуучуудыг нэр дэвшүүлж гаргаж ирэх тийм зорилго бол байсан. А тэр утгаараа ч тэр ер нь бол 20 оны сонгуулиас хойш үйл явцын дунд бол манай 80-ад оныхон бол тэр дундаа нэлээд идэвхжсэн бас ийм нам дотроо ч гэсэндээ байр сууриа нэлээд нэгтгсэн. Яг зөвөр аав чи нөгөө мүүдэн барагц байсан учраас би бас барагцсан төлөөлөд одоо ороод ирсэн болоог одоо дапуугаас орж ирсэн, МСС-ээс орж ирсэн гэж бас ярьж шít. За дараагийнх нь маш сонирхолтой асуулт та. Энэ та бүхэн яг саний асуулттай холбогдно. Жагсаалтын гишүүн биш үү та? Жагсаалтын гишүүн намаа төлөөлөх ёстой юу? Заавал намын бодлогоо заавал төлөөлөх ёстой юу? Сая мөнх соёл гишүүн занаанд өртсөн гэдэг нь шүү дээ. Заавал төлөөлөх ёстой гэдэг. Яг нь их хурлын гишүүний хувьд нэгэнд тангараг өргөцсөн нөхцөлд ард түмний төлөөлөл болчихж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр утгаараа бол нэг номерын одоо тавигдах шаардлага бол тэгээ ард түмний төлөөлөл байх хэрэгтэй тийм ээ. Мэдээч хэрэг намууд сонгуул нэр дэвшүүлж байгаа. Тэгэхээр намаас сонгуул нэр дэвшсэн хүн бол тухайн намынхаа үзэл баримтлал, тухайн намынхаа үнд зүйл тий тэр одоо намынхаа бодлогыг дэмжиж ажиллахын зайлшгүй бас зүй ёсны асуудал заавал гэдэг ба шүү. Гэлээ гэхдээ харин энэ дэр чи ингээд бас ингээд юм юу заа гарч ирж байгааз ард түмний төлөөлөл мөн нөгөө талаас намын үзэл баримтлал явж байна. Энэ хоёр чи ингээд их их тохиолдолд нийлж идэг байхгүй тий. Тэгэхээр чи одоо жишээл ардсан намын гишүүд дэмжигч гэдэг юм ардсан намыг сая сонгуулиар дэмжсэн улсуудыг бид нар бас төлөөлөх хэрэгтэй шүү дээ. Тий. Тэгэхээр тэр хоёрыгоо одоо ингээд яг тэр нөгөө зааг дээр нь маш тийм одоо дотор хүнээ сонсох хэрэгтэй тий. Намынхаа гишүүдтэй уулзах хэрэгтэй, дэмжигчтэйгээ уулзах хэрэгтэй, нийгмийн уур амьсгалыг бас мэдрэх хэрэгтэй шүү дээ. Тий. Яг энэ цаг мөчид ардсан намаас одоо сонгогчд маань юу хүлээж байна. Тэгэхээр энэ зааг дээр л маш нарийн ажиллах хэрэгтэй гэж хараад байна. Тэгэхээр сая бол одоо жишээлх юм бол засагтай холбоотой асуудлууд гарч ирэхэд би бол ямар ажил хийсэн бэ гэхлээр би нэлээд одоо олон намын гишүүд руугаа ярьсан, сонгогч нар руугаа ярьсан. Тэ одоо ингээд янз бүр түүр маягаар. Тэ за одоо энэ асуудал дээр ер нь та нар ямар байр суурьтай байна аа. Мэдээж хэрэг нөгөө талбай дээр жагсаж байгаа залуучдын бас юуг нэлээд сонсохыг бас хичээсэн. Тэгээ гих мэдчлэн бид нар нөгөө юм эргэх холбоотой ажиллах хэрэгтэй байхгүй. Түүнээс биш зүгээр намын бодлого ч гэсэндээ нэг вакуумд гарахгүй шүү дээ. Тэ одоо зүгээр зөвхөн одоо нэг юм цөөн тооны хүмүүсийн үрэлд гарахгүй байхгүй. Тэ. Тий. Гэхдээ яг тэгэд мөнх соёл гишүүн бол нэлээд бас ууртай мэдээлээ шүү дээ. Ер нь бол яг гандмар дарагч ч юм уу те намын бүлгээссэн ч юм уу танд зааж аргалаа те намын бодлого бол ийм байгаа шүү. Энээс бол ерөөсөө ясаалтын та хазаахгүй шүү гэсэн юм бол хэлж ирсэн үү л гэж асуугаад. За ардсан намын хувьд бол ер нь бол бас их тийм нээлттэй дотоод ардчил сайтай нам шүү дээ. Тий. Бид нар шийдвэр гаргах шаардлагатай нөхцөлд шийдвэр гаргадаг. Сая ч гэсэндээ шийдвэр гаргалаа шүү дээ. Намын бүлэг дээр бид нар санал хураагаа шийдсэн. Намын бүлэг дээр хэд хэдэн асуудал дээр санал хурааж шийдсэн. Тий. Тэгээд тэр бүгдээрээ намын бүлгийнхаа шийдвэрийг дагсан. Өмнө нь ч гэсэндээ ардын намын зүгээс сонгуулийн ард дээр ардсан намд урилга хөргүүлэхэд тий бид нар тухайн үед ч юм бол ерөөсөө бүр юм 3 шатны шүүлтүүрээр шийдвэр гарч ирсэн. Ардсан намын бүлэг хуралдаж байгаа, ардсан намын улс төрийн зөвлөл гэдэг одоо гүйцэтгэх удирдлагын байгууллага хуралдаж байгаа, за улмаар төлөөллийн төв байгууллага үндэсний бодлогоор хуралдаж байгаа. Тэгжиж энэ шийдвэр гарч байгаа шүү дээ. Тэгэхээр бол мэдээч хэрэг нөгөө намын бодлого гэж байх юм дээрээ зайлшгүй байна. Тэрийг бол бид нар дэмжинэ. Гэхдээ нам гэдэг чинь бас ард түмнээсээ тасарсан тийм субъект, тийм институт ажиллахгүй байхгүй. Ер нь бол одоо нам гэдэг институт чинь бол энэ ардсан тогтолцоонд хамгийн чухал институт байгаа дээ шүү дээ. Яг гэхэлэр нөгөө сонгуульд өрсөлдөн, хүмүүсээ нэр дэвшүүлнэ, сонгуульд ялсан нөхцөл засгаа байгуулна, засгийн газрын бодлого шийдвэрийг тодорхойлно. Тэгэхээр нам бол яг ийм нөгөө ард түмнийхээ бас нэг одоо ийм тойл болсон тийм институт зах хэрэгтэй байхгүй. Тэгэхээр тэр утгаараа бол ардсан нам бол нэг олон ургалч үзэлтэй, дотоод ардчил сайтай гэдэг утгаараа яг тэр үүргээ бол маш сайн гүйцэтгэдэг институт гэж би бол хувьдаа харддаг юм. Зарим хүмүүсийн хувьд болохоор энэ ардчилсан нам айгүйх дотоод зөрчилтэй тий хоорондоо хил ам ихтэй энэ ерөөсөө институт биш энтер гэдэг нэг тийм шөмжлэл байгаа гэдэг чинь би бол тэн дээр өөр санал нийлдэггүй. Яг вэ гэхэлэр эн чинь ингээл нөгөө нийгмийнхаа бас одоо нэг юм тусгал байхгүй. Тэгээ бид нар нөгөө манай нам дотор яах аргагүй нөгөө маш олон тийм одоо бас нэг юм ялгаатай үзэл бодлууд байгаа даа. Тэр үер нь бол юунаас улбаатай вэ гэхлээр ерөнхийдөө бол ардчилсан нам дотор
одоо энэ Монгол ардын нам гэдэг одоо юм 100 жилийн түүхтэй те одоо бүр одоо нэг өмнөх нийгмээс одоо ингэж өвлөгдөж ирсэн энэ одоо юм бүтцтэй өрсөлдөх бүхий л одоо бусад улс төрийнх нь өнцгүүд ардчилсан намд байдаг байхгүй тий. Тэгэхээр тэр утгаараа яг юм сонгодог одоо нэг улс төрийн нам гэх юм бол би ардчилсан нам байна л гэж хэлнэ. За тэр сонгодог гэдэг дээр нэг асуулт байна. За та ингээд 90 оноос хойш нарчлын үйл хэрэгт оролцоод явж байсан гэдэг түрүү ярьлаа шүү дээ. За мэдээж одоо 90 оноос хойш тайваа зүгээр яг хоёр нь ингээд ажиллаа ерөнхийдөө харилцсан үзэл санаанд өссөн гэж ярьлаа шүү дээ тийм үү. За харилцсан үзэл санаанд өссөн бол энэ сүүлийн үед энэ үзэл санаагүй болчихжээ энэ залуучууд. Танаа намд ч байна, энэ ардын намд ч байна, энэ хүн намд ч байна. Ерөөсө миний дарга яасан сайхан кофе уух уу, яаж ингэж цөмхий чинь гоё барих уу, ингэжээд байгаа болохоос хойш би ямар үзэлтэй? Би баруун юм уу? Би зүүн юм уу? Тийм үү? Эсвэл манай энэ бодлогын одоо намын бодлого шийдвэр би үнэхээр сэтгэл хангалуун байна. Би энийг үнэхээр төлөөлж чадна. Тэгээ би энэ бодлогыг үнэхээр хамгаалж чадна гэсэн ийм итгэл үнэмшил ерөөсө ямар залуучуудад байхгүй болчих. Тийм гэж юу? Юу л харин эсэргээрээ ялангуяа одоо жишээлбэл саяны болсон үйл явдлуудыг харахад залуучууд бол харин айгүй тийм хүчтэй итгэл үнэмшилтэй, хүчтэй үнд зүйлтэй. Тэгээ тэрнийхээ төлөө бас ингээд тэмцэж чаддаг ингээд хэд хэдэн үе бас ингээд бойжод гараад ирсэн байна шүү дээ. Магадгүй та яхав яг нөө нам доторх байгаа хүмүүсийг яриад тийм. Нам доторх хүмүүсийг яриад тийм. Бодомжинд биш. Тийм. Тэгэхээр яг Арслан намын хувьд болохоор ер нь бол одоо 24 оны сонгуулийн өмнөх 8 жил бол маш бас хүнд байлаа шүү дээ. Тэ бид нар 16 оны сонгуульд ялагдсан. Тэ маш цөөхөн хүн улсын хурлд сонгогдсон. За 20 оны сонгуульд ялагдсан. За 21 оны сонгуульд бид нар 21 оны ерөнхийлөгчийн сонгуульд бид нар нэр дэвшигчээч дэвшүүлж чадаагүй. За түүний дараагаар болохоор одоо ингээд нэг Арслан намын одоо нэг тамга тэмцэг даргатай холбоотой маргаан үүссэн. За энэ бол бас манай дотоод асуудал гэхээсээ илүү бас одоо юм гаднаас нөлөөтэй зүйлүүд бас байлаа. Тэ тэгэхээр Арслан нам дотор бол юм яг тэр хугацаанд ингээд нөгөө нэг юм маш их тийм сорил бэрхшээлүүдийг давантуулах явцад бас хүмүүсийн ерөнхийдөө бол үзэл санаа айгу цэгцэрдэм байх гэж бол би хувьдаа хараад байна. Тэ яагаад вэ гэхэлэр за үнэхээр биднэрт бол одоо нэг ийм бэрхшээлүүд байна тий. Тэхийн тулд одоо бид нар ардчилсан намынхаа одоо энэ үзэл санааг илүү хүчтэй болгохын тулд ядаж хоорондоо ойлголцох хэрэгтэй юм байна тий. Одоо яг ингээд юмнуудаа маш тодорхой болгох хэрэгтэй юм байна гэд яг энэ цаг хугацаанд гадагшаага нэг харагдаагүй боловч манай нам дотор маш олон төрлийн тийм нэг юм хилцүүлгүүд явсан. Тэ наад зах нь одоо жишээлбэл нөгөө нэг түрүүний миний яриад байдаг 80-аад он 90-аад оны хэсэг бүлэг залуучууд бид нар чи хоорондоо нэгтрлаа. Нэг хэсэг чинь бол ингээл нөгөө нэг айгүй олон фракцууд хуваагдал тий. Одоо юу гэдгийг тэгэл одоо нөгөө түрүүний ярьдаг алтан гац мүүдэн тий одоо моох энэ төр гэл хуваагдал нөгөө ах нарыгаа дагж явдаг байсан хүмүүс чинь тий. Үгүй за одоо ингээд бидний нуруунд дээр энэ ачаа ирлээ шүү. Бид хэд одоо ингээд яг нэг юм үндсэн зүйл дээр ойлголцох хэрэгтэй юм байна. Энэ төр гээд яг тэр хилцүүлгүүд бол маш сайн явж чадсан гэж харж байгаа. Энэ үйл явц яг зүгээр харамсалтай бид нар нөгөө гадагшаага нэг харагдуулж чадаагүй. Тэ чи ингээд нөгөө дотроо л болоод байгаа процесс шүү дээ. Тэ ялчгүй Арслан нам гэдэг чинь ингээд нөгөө маш том юм хамт олон тэ одоо юм маш олон хүмүүсийг хамарсан ийм институт учраас яг энэ нөгөө дотор болж исэн процессууд бол биднийг бас илүү одоо нөгөө тийм эрүүл замаар төлөвшүүлэхэд бол маш их хувь нэмэр оруулсан гэж харж байгаа. За магадгүй түүний одоо үр ачаарч гэдэг юм уу те яг одоогийн одоо энэ 42 гишүүнтэй Арслан намын бүлэгч гэдэг юм уу те тэгээд дээрэс нь одоо энэ нөгөө Арслан намын улс төрийн зөвлөл үндэсний бодлогын хороо энтер дээр байгаа манай бүтцүүд бол бас харцангуй ингээд юм төлөвшөөд те яг тэр үзэл санаа үнд зүйл дээрээ бас ингээд юм цогсох тийм одоо юу гэдгийг зоригтой болсон гэж хараад. Гэхдээ яг үзэл санаа гэдэг дээр бол мэдээч хэрэг харин би түрүүн хэлээд байгаа шүү дээ. Арслан нам ч нөгөө нэг юм маш олон одоо бүлгүүдийг нэгтгсэн нам учраас ялгаатай зүйлүүд бол мэдээч хэрэг байна. Тийм ээ? Тийм. Одоо жишээлх юм бол одоо энэ талд нь болохоор одоо юу гэдгийг за яг юм цэвэр барууны одоо либерал эдийн засаг ярьдаг тий. Яг тэрэндээ баттгдсан одоо тийм хэсэг байна. За нөгөө талд нь гэх юм бол одоо нэг юм өнцөрхөг үзэлтээр тулгуурласан юм илүү нэг тийм консерватив талдаа улс төрийнхийг зорж байгаа тийм хэсэг байна. Гэхдээ суур нэгтгэж байгаа зүйл нь юу вэ гэхэлэр за бид нар арчилсан үндсэн хуулийнхаа тэгээ одоо суур зарчмуудыг бол одоо ямагт эдлэх ёстой тий түүнээсээ хазааж болохгүй. За эдийн засгийн хувьд бол бид нар бол ямагт одоо тий хувийн хвшилт суурилсан тий одоо яг тийм одоо илүү одоо бизнес эрхлэгчтэй дэмжсэн гэдэг юм уу.
тийм эдийн засгийн бодлого дээр бол нэгдэж ин ч гэх юм уу те гэх мэтчлэн нэг тийм суур зүйлүүдээ бол бид нар авч явахыг хичээж байгаа тий. Тэгэд үзэл баримтлал бас баталсан байгаа. Яг тэр одоо саяны тэр нөгөө ялагдлын он жилүүдэд гэдэг юм уу тий. 18 онд үзэл баримтлал баталсан. Одоо ингээд бас тийм шинжилсэн хөтөлбөр гээд баримтчигтэр ажиллаж байна. Одоо улс төрийн намуудын тухай хууль шинжлэгдсэнтэй холбоотой. Тэгээ гих мэтчлэн бид нар бол яг тэр нөгөө нэг суур зүйлүүд дээрээ баримтчгүүд дээрээ нэлээд сайн ажилласан. За би тэгвэл танаас бүр ингээд тодорхой асууя. Одоо энэ арчилсан нам за ингээд одоо 21 он биш 27 оны ерөнхийлөгчийн сонгуул болох гэдэг шүү дээ. За тэгтэл одоо танаа намаас нэг хүн чи одоо 20 жил бие бэлтгэгдсэн одоо ерөнхийлөгч болно гэдэг одоо ингээд байдаг. Тэгтэл одоо Ганбаатар гишүүнийг ярьж шүү дээ. Тэгтэл Ганбаатар гишүүн чи өөрөө зүүн үзэлтэй гэд бид нар бүгдээрээ ярьдсан. За популист гэд бүгдээрээ ярьдсан тий. Тэгтэл одоо барууны намд орцсон. Одоо би ерөнхийлөгч нэр дэвшнэгээ яваад байдаг. За хэрвээ та тэгвэл Ганбаатар гишүүн одоо ерөнхийлөгч дэвшвэл та хувьдаа дэмжих үү? За манай намд бол ерөнхийлөгчийн кандидат бол маш олон байгаа. Харин лидерг болсон юм шүү. Тэгээд харин олон байгаа. Олон байна гэдэг чинь олон лидертэй байна гэсэн үг байхгүй. Тэгээд тухайлах юм бол одоо манай нам доторх 70-аад оны маш олон лидерүүд байна тий. Одоо бас дийлэнх нь бол одоо улсын хурлд байна. Тэр утгаараа бол сонголт бол манайд бол хамаагүй илүү одоо юу гэдгийг хариун гэдэг юм уу тий. За тэгээд нөгөө талаас арчилсан намын дүрм ёсоор бол бид нар ерөнхийлөгч нэр дэвшигчээ бас ингээд нөгөө санал хураалтаар тодруулдаг. Санал хураалтаар тодруулдаг. Тэгэхээр тэр санал хураалтад мэдээж хэрэг одоо нөгөө нэр бүхий хүмүүс өөрсдөө өрсөлдөнө. Тэгээд тэндээсээ одоо нөгөө бас олон шийдвэрээрээ бид нар хин нэгнийг бол дэмжинэ. Нам андуурсан хүмүүс бол аль аль талд байгаа. Тийм ээ. Манай нам дотор ч гэсэндээ намаа андуурсан бүр ингээд ортоос нөгөө түрүүний ярьдаг үзэл баримтлал дээр одоо бүр нэг хаанч багтахгүй байгаа хүмүүс байгаа. Нөгөө талд ч гэсэндээ одоо Монгол Ардын нам ч гэсэндээ одоо жил арслан байж явах хэрэгтэй хүмүүс бас зөндөө байж тээ. Тийм. Яг магадгүй одоо бүр ингээд юм төгс ертөнцид бол бид нар ингээд нөгөө дахин уралт хийх хэрэгтэй байхгүй. Нөгөө 90 онд бол нөгөө Монгол Ардын намыг татан буулгахаг нь хамгийн том алдаа байна гэдэг шиг. Тий. Уул нь ингээ дахин уралт бол хийгдэх шаардлага бол байна уу байна. Гэхдээ мэдээж хэрэг энэ төгс ертөнц биш тийм ээ. Одоо бид нар ингээ байгаа орон зайндаа бас ингээ юунуудыг хийн. Тий. Одоо нам битээ хэлэл биш хүн битээ бол нам нь андуураад шүү дээ. Хүн нам нэг л өдөр баруунаас зүүн бол. Харин тий. Тэгэхээр ч одоо баруунаас зүүн болж байгаа бол тэр нам татан буугдаад шинээр байгуулагдах ёстой. Одоо улс төрийн онолоор. Альсгүй одоо нам нь одоо үнэхээр үзэл баримтлалтай ингээд сольдог юм бол тэр гişүүд нь одоо яагаад сольж шүү те. Тэр гişүүд чинь тэр үзэл баримтлаа харж өгнө орсон байна юм тийм үү? Яг хүн намын асуудлыг бол хүнээ бас өөрсдөө намын гişүүдээс өөрсдөөс нь асуух хэрэгтэй байна. Тэг би асууна. Тий одоо ингээд хоёлаа яг одоо үед болж байгаа энэ процессор энэ хоёлаа ингээд оръё. За хамтран засгийн газар хоцорлоо гэж те. Стандарт бус гэдэг бол стандарт бус л байдаг юм байна. Одоо ерөөсөө энэ таны хэлж байгаагаар 980 оны төлөөлөл чинь уг нь ингэж бодсон байхгүй. Сүхээр зохиод ч унахгүй, мунаар зохиод ч унахгүй. Тийм бат бөх засгийн газар байгуулчихъя гэж бодсон. Гэтэл тийм биш байт юм байна. Баярын засгийн газрыг хараа, одоо энэ саяныхыг хараа тий. Тэгэхээр уул үндэс уул шалтгаан нэр нь таны хараад бол юу гэж харсан бэ? Залуучуудын жагсаалыг гэж харсан уу? Үнэхээр нь явуулж байгаа бодлогыг гэж харсан уу? Альсгүй тэр нэг хүний өөрийнх нь яриа биш баяр магшны баяр зогч гэдэг юм уу те? Иймэрхүү юмнасаа болчихоо те? Яг уу би сая чуулган дээр ерөнхий сайдад итгэл үзүүлэх асуудал дээр бас бодлоо хэлж ирсэн. Тий. За оюутны хувьд болохоор 5 дахь жилдээ ажиллаж байгаа ерөнхий сайд тахгүй. Монголын арчлалын түүхэнд хамгийн удаан ажилласан ерөнхий сайд байна шүү дээ. Тэгээд маш их вакуумдсан байна. Тэ маш их одоо нөгөө эрх мэдлийн бас нэг төвлөрөл үүссэн байна тэ. Тэгээд харин нөгөө сүхэр зогч унгахааргүй гэсэн тийм бүр ихтгэлтэй болцсон байгаа дээ шүү дээ. Тэгэхээр тэр чинь ингээд нэг өдөр бас ингээд тесрэнэ. Тэгээд дээрэс нь ингээд нөгөө өөртөө анх гарч ирэхдээ дээл бидний үеийн залуучууд тийм ээ. Анх гарч ирэхдээ энэ одоо шудраг бус явдалтай тэмцэн, энэ авилгалтай тэмцэн, энэ одоо нөгөө өмнөх одоо үед нь ахнар нь босгосон те тэр бүх одоо бусурмаг явдалтай тэмцэн гэж гарч ирчээд өөрсдөө араас нь орцсон байна шүү дээ. Нэг орлогоо нотолж чадахгүй болтлоо амьдралаас тасарсан байгааг нь одоо ингээ хүмүүс хараад залуучууд хараад бүр доод үеийнхэн залуучууд хараад дургуутсаж шүү дээ. Гэтэл тэр чинь хангалттай шалтгаан байхгүй. Тийм биз бид нар одоо ингээ нийгмийг сонсох хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр яах аргагүй ингээд нөгөө эрх мэдэл нэг газар удаан хугацаанд төвлөрөхлөөр ийм аюултай байт юм байна. Тэгээд арчилсан тогтолцоонд бол угаасаа
нөгөө доктортой байдал гэдэг чинь тэр нөгөө тогтолцооны доктортой байдал, бодлогын доктортой байдал болохоос биш нэг хүний доктортой байдал биш байхгүй юу? Тэ? Тэгээд яг би яг сүүлд санал хураалт болсны дараа оюутны ерөнхий сайдын хэлсэн үгэнд жоохон эмзэглсэн. Яагаад вэ гэхлээр би ордонд өнөөдөр цөөнх боллоо. Гэхдээ нийгэмд ард түмэнд ч үлээ тий бас тэнцээ юу байгаа шүү гэсэн үг хэлдэг байхгүй. Тэгэхээр зүгээр манайр бас тэрийг бүрэн дүүрэн харахгүй байна уу да гэсэн эмзэглэлд урж байгаа байхгүй. Тийм ээ. Зөвхөн энэ чинь ингээд нэг ордны хувилдаан болоод намайг огцруулчлаа гэсэн утгатай зүйл хэлдэг байхгүй. Гэхдээ энэ чинь ордны хувилдаан биш байхгүй. Тий. Энд чинь ингээд нийгэмд даяараа бас ингээд хилцүүлэг өрнөөд тэнцээ ингээд талбай дээр хэдэн мянган залуучууд хэдэн одоо хоног жагсаад тий одоо 20 гаруй хоног жагсаад за дээрэс нь нам дотор нь хүртэл ингээд хүлээн зөвшөөрөлт байгуулад за цөөнхийн бүлгэн одоо байр сууриа илэрхийлчихэд тахад энийг ордны хувилдаан гэж бодно гэдэг бол бас нэлээд вакуумцны шинж байгааз. Тэгэхээр тэгж вакуумчж болохгүй. Мэдээж хэрэг бидний хувьд бол одоо тэр улс төрт орсон тий нэг ялангуяа одоо ингээд бас л энэ арчилсан оронд төрж өссөн залуучуудын хувьд бол улс орноо сайжруулах юмсан тий хөгжүүлчих юмсан энэ нийгмийг нэг гоё болгочих юмсан гэсэн хүсэл мөрөөдөл хаана байгаа гэдэгт бол би итгэсээр л байна. Тийм ээ. Яг тэгжиж л бид нар одоо юу гэдгийг ингээд нэг үр дүн төрнө штэ. Тий би одоо ингээд нэг хий дими энд байгаагүй шүү. Тий би одоо ингэж байсныхаа хүрээнд ингээд бид нар ийм амжилтанд хүрлээ гэдэг тийм хүсэл эрмэлзэл бол байгаа л бах. Гэлээ гэхдээ бас ингээд нөгөө шүүмжлийг бас сонсох хэрэгтэй шүү дээ тийм ээ. Тэгэж тэрийг одоо ингээд авах хэрэгтэй байхгүй. За хаана алдав? Юу нь болохгүй вэ? Урагшаага яаж харж явах юм? Хамтарсан засаг дээр бас ахаад нэг асууж. За танаа нам дээр ингээд 3 шатны хилцүүлэг болсон, одоо санал хураалт болсон, тэ шийдвэр гарсан гэж таасаа ярьлаа шүү дээ. За яг тэр яг шийдвэр гаргаад намын бодлого, бүлгийн бодлого төлөөлөд явдсан байгаа биз. За энэ бол нэг асуудал. Хувь жаргалан гишүүн ер нь хамтарсан засаг дээр яг юу гэж бодож ирсэн бэ? Хаах танаад өрлөг өгөөд ингээд за энэ бол нэг жоохон хол явна да. Альсгүй хол явахгүй дээ гэдэг ч юм уу тий. Таны хувьд ер нь яг хувийн бодол яг тухайн үеийн бас нөгөө хэвлэлийн мэдээнүүд бол байгаа ах. Улс төрийн манай намын улс төрийн зөвлөл хоролцсон. Тэгээд улс төрийн зөвлөл дээр маш цөөхөн хүмүүс бол эсрэг санал өгч ирсэн тухайн үед. Миний хувьд бол эсрэг санал өгсөн. Тэрийгээ бол би яг тухайн үед гарч ирээд хэвлэлийн ханд бас хэлж л байсан. Гэхдээ яг тэр цаг мөчид би нөгөө намынхаа нөхдүүдийг бас сонсчлаа. Үндслүүдийг нь тий. Яг тухайн үед чинь бол 2024 оны Улсын хурлын сонгуулиар манай намын бас сонгуульд орсон ураа нөгөө алдагдсан 8 жилийг залруулна гэсэн ураатай байсан шүү дээ. Тий. Тэгэхээр үнэхээр яг тэр 16 оноос 24 оны хооронд яг нэг нам тэр дундаа одоо Монгол ардын нам шиг ийм бүтэц бүх шатанд ирэх мэдлийг хоримтлуулсан, бүх шатанд ирэх мэдлийг төвлөрүүлсэн, төрийн албан ийм айхтар данхаацсан тэ төсвийн мөнгийг бол ингээд бүр ингээд солгоо барангуу цацсан. За ковидын үед юу боллоо? Тэ одоо бүр ингээд нөгөө хүний эрх хэрэгчлөөнд халдах явдал нь бүр гаарчихсан. За ер нь тэгээд нөгөө юм улс төрийн одоо эрхүүд айгүй их ухарчихсан. Хэвлэл мэдээлэлээ ингээд бараг тэр чигт нь худалдаа тавцсан. Ер нь энэ чи бас айгүй аимшигтай 8 жил байсан шүү дээ. Тэгээ 24 оны Улсын хурлын сонгуулиар бид нар тэр болгоныг л одоо нөгөө сонгогчдод одоо хэлж ярихыг хичээгээд сонгуульд орсон. Харамсалтай нь манайхаас олон голч таагүй эргээд л тэр нөгөө 8 жилийн туршид засаг барьсан нам олон болсон тийм ээ. Тэнгүү тэрний ар дээр одоо жишээл нь урилга ирсний дараа бол юу яригдчихсэн бэ гэхлээргүй. За нэгдүгээрт одоо нэгэнтээ урилга өгч байгаа юм чинь бид тэ энэ эрх мэдлийн төвлөрлийг задлахын тулд тэ оролдоод үзэх хэрэгтэй. Тэ ороод одоо юу гэх юм тий дотор нь ороод тодорхой бодлого шийдвэрүүдэд нөлөөлөөд ажиллах хэрэгтэй. За тэгээд за нөгөө талаасаа бас одоо манай намын ингээд гişүүд тэгээ мөчнөө олон чадвартай залуучууд байна тий. Тэр хүмүүс бас ингээд зэвэрлээ. Энэ хүмүүст бас боломж олох хэрэгтэй. Тий одоо их орныхоо төлөө одоо бас тийм үйл хэрэг бүтээхтэй ажил хийх боломжийг олох хэрэгтэй. Гэх мэтчлэн маш олон ирэмбдээр асуудлуудыг ярьж байгаа байхгүй. Тэгээд за тэгвэл тэгээд окей оръё. Тэ хамтарсан засагт оръё. Тэгээ угаасаа олонхороо шийдвэр гарцсан. Тэгээд орсон. За тэр утгаараач тэр ерөнхийдөө бол хамтарсан засгийн газрын үйл ажиллагааг бүхий л арга хэлбэрээр бас дэмжиж ажиллахыг зорьсон. За хамтарсан засгийн газрын одоо үйл ажиллагааны төлөлгөө гэдэг 2024-өөс 28 онд хэрэгжүүлэх үйл ажиллагааны төлөлгөө гэдэг баримт бичгийг бид нар баталсан шүү дээ. Тэгээд тэр баримт бичигт аль болох нөгөө арчилсан намын мөрийн хөтөлбөр туссан одоо нөгөө арчилсан намын үзэл санаа одоо бодлогын
одоо тусгал болсон тэр зөвлөл заалтуудыг оруулахын төлөө бол тэр зунжгаа ажилласан. Тэ одоо нэр бүхий манай намын гишүүд. Тэгээд засгийн газрын үйл ажиллагааны төлөвлөгөөнд бол манай намын мөрийн хөтөлбөрийн зөвлөл заалтууд бол нэлээд өргөн цар хүрээтэйгээр туссан байж байгаа. Тэгээд сая жишээлх юм бол одоо Гантамар сайд эдийн засгийн хөгжлийн яамнаас 2026 оны хөгжлийн төлөвлөгөөг оруулж ирлээ шүү дээ. Тэ тэгээд тэрийг та нар анзаарсан уу 2026 оны хөгжлийн төлөвлөгөөс дөнгөж саяхан батлсан шүү дээ. Тэр санаг тэ эдийн засгийн эрхчлөөний реформ гэсэн нэртэй одоо хөгжлийн төлөвлөгөөгөө өргөн барьсан байхгүй. Өөрөөр хэлбэл манай намын яг мөрийн хөтөлбөрт туссан байсан үг үсэг өгүүлбэрүүд яг тэр зүйл тусаад явж исэн. Тэгээ тэр дундаа бол одоо жишээл одоо хамгийн одоо нөгөө наазах нь тухайлах юм бол нөгөө төрийн албыг сонгогдох тий гэх мэтчлээ инээтэрэгээ зүйл залтууд нь бол ингээд ороод явж исэн. Тэр утгаараа бол хамтарсан засгийн газрыг бол арчилсан нам тэр дундаа улсын хурлд харсан намын бүлэг бол бүхий л талаар дэмжиж ажилласан гэж харж байгаа. За одоо тэр ган түмэр дарга гээд хойлосоо бас ярьчлаа. Ган түмэр дарга догцорхон мэдгэцээ. За одоо тэр даргагийн асуудал одоо явна. Танаа нам чинь тэгээ хэцүү. Тэгээд одоо яг сонгох гээд байгаа юм шиг үгүй юм шиг тамгаа аваад байгаа юм шиг үгүй юм шиг. Энийг яаж нэг хайтайхан сонгох вэ? Одоо жишээ нь яг Эрдэнэ одоо даргыг нэг сонгоод нэг юм хөдөө орон нутгаар тойроод бас ингээд нэг арай л арчилтаа явсан шүү дээ. Тэрийг нөө сүүлд одоо бас янз бүр болгоод ингээ хайцаа. Уг нь бол яг бүх ард түмнээсээ сонгуулах зүгээр байдаг. За та бол одоо нэр цохоод бол хэлэхгүй. Гэхдээ энэ намын даргын сонгуулийг ер нь яаж явуулах вэ? За 2016 онд бид нар яг түрүү арчилсан намын шинжилэл, дүрмийн өөрчлөлт энтергээд ажиллаж байхад за бас яг арчилсан намын даргыг бол бүх гишүүдээсээ сонгоё гэдэг байр суурин дээр бол тухайн дүрмийн өөрчлөлтөн дээр бол одоо бидний хэсэг залуучууд бас нэлээ ажилласан. За тэгээд Эрдэнэ дарга тухайн сонгуульд ялсан 5 үнээр дэвшсэн байсан тий. За тэн дээр бол бид нар дүрмийн хүрээнд бол нэг зүйл дээр бас алдсан байсан. Тий одоо бас ингэ туршлага тутаж штэ. Ямар зүйл дээр алдсан бэ гэхлээр за ингээд нөгөө бүх гишүүдээсээ сонгоё барь энтер гэсэн хэрнээ нөгөө нэг босго тавиагүй. Нөгөө 50 дээр нэмэх нэг. Тий 2 шаттай өгн болох хэрэгтэй. Тэгэхээр 2 шаттай болох хэрэгтэй байсан байхгүй. Тий 5 хүн өрсөлдөж штэ. Гэтэл нөгөө 5 хүн өрсөлдөнгүүд маш ихээр санал хуваагдсан. Эрдэнэ дарга тухай хэдүүлээ 31% дэмжлэг авлаа. Өөрөөр хэлбэл ерөөсөө дийлэнх олох нь нөгөө 70% дэмжээгүй шүү дээ. Тэ? Тэгэхээр нөгөө нэг нийт гишүүдийнхаа 70% дэмжлэггүй дарга сонгогдсон байхгүй. Тэгэхээр тэн дээр бол яа харахгүй туршлага дутаад тэгээд тэр бас нэг алдаанаас улбаатаагаар бас л ингээл нэг тийм хүнд хэсэг үе эхэлчихэж байгаа байхгүй. Тамга тамдыг инээ. Тийм. Тэгэхээр тэр алдааг бол жишээлх юм бол одоо бид нар арчилсан эмэгтэйчүүдийн албаны сонгуул дээр бол залруулсан юм. Тэ яг миний өрсөлдөж нэр дэвшиж ялт байгуулсан сонгуул дээр болохоор 50 дээр нэмэх 1 гэдэг босгот тавьсан. Анх бол 7 хүн өрсөлдсөн. За тодорхой хүмүүс нь нэрээ татсан. Тэгээд тэр чи 4 байна уу 5 хүн үлдэхэд 50 дээр нэмэх 1-ийг авч иж одоо яг сонгогдох тийм шалгуур тавьчихсан. За нэгдүгээр тэр нөгөө нэг олонхын дэмжлэг маш чухал юм байна гэдгийг бол ойлгоод байгаа. Тийм ээ. Яаж ч удсан гэсэн тий аль болох одоо нөгөө нэг юм олонхын саналыг цуглуулж чадсан хүн л намын дарга болж иж хүлийн зөвшөөрөх ёстой. За бүх гишүүдээс байх уу, их хурлаас байх уу, эсвэл үндэсний бодлогын хорон дээр байх уу гэдэг бол одоогоор маргаантай асуудал явж байгаа. Одоо яг одоогоор арчилсан нам дээр үндсэн дүрмийн одоо шинжилэл хийх, өөрчлөлт хийх, шинжилсэн найруулгыг боловсруулах ажлын хэсэг гарцаа явж байгаа. За миний хувьд ч гэсэндээ бас ажлын хэсэгт бол ороод ажиллаж байгаа. За тэгээд дүрмийн хилцүүлгүүдийг сая бид нар яг саяхан одоо нэг 7-10 хоногийн өмнө манай ажлын хэсгийнхэн орон даяар бас хилцүүлээд ирсэн байлээ. За тэгэхээр тэн дээр бол яг саяны асуултыг гишүүдээс асуухад за бүх гишүүдээс сонгохлоор бас нөгөө талцаад байна. Тэгээд нөгөө талцал чинь бүр нөгөө нэг анхан шатан дээр очиод байна. Тэгээ бүр суман дээрээ тэгээ аймаг дээрээ очиод байна. Тэнгүү тэрний ард дээр нөгөө нэг юм бас ив нэгдлийг одоо бий болгох нөгөө нэг ялчгүй ингээд нөгөө сунгаа зарлаад тэгээд нэг хідэн тал болоод хуваагдаад тэгээд хүн болгоныг очиод ятгах нь штэ. За одоо манай тэр дэвшиж байгаа тэрийг дэмжээрэй энэ төр гэдэг. Тэгэхээр энэ талцлыг сумлуугаа ч юм уу орон нутг руугаа анхан дундчид руугаа аваачих нь бас өрөөсгөл юм байна гэсэн зүйлүүдийг бол маш олон намын гишүүд ярьж байна. За тэгэхээр одоо юу гэдгийг ингээд нөгөө нэг юм юу бүлгээсээ одоо энэ төлөөллийн байгууллагуудаараа дамжуулаад сонгох нь илүү одоо илүү одоо юу гэдэг эв нэгдлийг хангах хүлээн зөвшөөрөгдөх талаасаа илүү дээр юм уу гэсэн бодолтой байгаа. Юу яах ёстой гэж хараад байхгүй юу?
парламентын нам, парламентын тогтолцоотой. Тэгэхээр парламентын гишүүн байх нь бас чухал гэж хараад байгаа. Тэ бид нар ч одоо ингээд бас одоо өргөн сонголттой болчлоо шүү дээ, тэ. Бүлэгтэн 42 гишүүнтэй болчлоо гэдэг шиг. Тэгээ гих мэтчлэн ингээд нөгөө бодох зүйлүүд байгаа даа. Тэгэхээр бүлэг дээрээ хүлээн зөвшөөрөх төстэй, улс төрийн зөвлөл дээрээ хүлээн зөвшөөрөх төстэй, тийм ээ. Үндэсний бодлогын орон дээр хүлээн зөвшөөрөх төстэй. Нөгөө аймаг дүүргийн одоо хэмжээнд хүлээн зөвшөөрөх төстэй. Тэгэхээр яг тэр хэмжээнд хүлээн зөвшөөрөгдсөн хүнийг бид нар сонгож чадна гэсэн итгэлтэйгээр сонголт орох хэрэгтэй гэж байна. Би түрүүн танд нэр хэлэхгүй байна гэдэг ингээд гомдлоод байдаг ч тийм учраас. За ингээд та тэгвэл манад лидер байна гэж түрүү ярьлаа. За та нэг ядаж 3 нэр хэлчихэж. Манад ийм 3 лидер намын дарга төрсдөг боломжтой. За би ихлэд хэлээ. Алтан уяг гэд явж болох уу? За би бол арай өөр нэрнүүд хэлмээр байна. Арай наанаас нэг хэлмээр байна гэдэг шиг. За одоо манай за мэдээж ган төмөр дарга бол сая намаа нэгтгэхэд бол хүчин зүтгээд одоо ингээд юугаа өгөх гэж байна тийм ээ. За манай 70-аад оныхноос бол жишээлх юм бол цогт хэрэл дарга, Тэмүүжин гишүүн, Пүрөвдөрж дарга гэдэг юм уу тий. За манай одоо наашлаад 80-аад оныхан гэх юм бол Эрдэнэт, Баатархүү гэдэг юм уу тий. Тэгээд одоо манай эмэгтэйчүүд байна, Наранцай гишүүн байна тий. Тэгээ гих мэтчлэн ер нь бол хүмүүс байна. Зүгээр миний зүгээр хувийн байр суурь бол одоо та Алтан уяг дарга гэж хэллээ шүү дээ. Яг нэг үгүй хэлэхэд сая ган төмөр даргын сонгуулийн үеэр би бол хувь хүний хувьд бол ган төмөр даргыг дэмжсэн. Одоо нөгөө намын даргын сонгуулийн үеэр. Яагаад ган төмөр даргыг дэмжсэн бэ гэхэлэр нэгдүгээрт одоо тэр нөгөө үе солигдох процесс явагдах ёстой гэсэн итгэл үнэмшлэр. Тийм ээ. Нөгөө арчилсан хувьсгалынхаа анхдагч нараас одоо нөгөө наашаа татмаар байна шүү дээ. Одоо энэ нөгөө намын удирдлагын одоо яг энэ үг. Дээрээс нь болохоор юу гэж харсан. Илүү одоо яг нөгөө 30 жилийн өмнө болж исэн процессууд бол мэдээ чухал процессууд байсан. Гэхдээ одоо бид нар нөгөө ирээдүг харах хэрэгтэй шүү дээ. Тэ? Одоо ирэх одоо 20-30 жилийн хугацаанд бид нар юу хийх ёстой. Ирэх 20-30 жил арчилсан нам хэнийг төлөөлөх ёстой юм, хэний одоо эрх ашигын төлөө бат зогсох ёстой юм тий. Одоо нийгмийнхаа аль бүлэгт илүү дэмжлэг, нийгмийнхаа аль бүлгээс илүү дэмжлэг авах ёстой юм. Тэгээд одоо жишээл саяны дээр одоо жишээл талбай дээр жигсэж байгаа залуучууд ч уул нь бол ингээд онлоороо бол нөгөө арчилсан намын дэмжигч нар байхгүй юу? Тийм ээ, дэмжигч нар байх ёстой хүмүүс. Тэгэхээр тэр хүмүүсийг татахын тулд бид нар юу хийх ёстой. Тэгэх юм бол бүр магадгүй наашлуулмаар байгаа. Тэ одоо бүр л одоо ач гэдэг юм уу тий. Тий. Тэгэхээр нэг тийм л бодол надад бол байгаа. Тэгэхээр тэр утгаараа бол ийм нам доторх дэмжлэгээ аваад намынхаа яг үзэл санааг улам илүү одоо нөгөө юм бэхжүүлээд илүү яруу тодор одоо бас нөгөө сонгогч нарт таниулах ажлыг сайн хийж чадах тийм хүн байх ёстой л гэж хараад байгаа. Яг нөгөө талаас арчилсан нам бол ямагт нөгөө олон ургалч үзэлтэй дотоод арчилтай нам гэдэг утгаараа ямагт хамтын удирдлага бол байхаас өөр арга байхгүй. Хамтын удирдлага буюу одоо ингээд нөгөө нэг юм бас олон хороо шийдвэр гаргадаг тий. Тэгэхээр одоо манай тэр улс төрийн зөвлөл бас маш ийм хүчтэй байдлаар бүрэлдмээр байгаа. Тэнд гол нөгөө юмнуудаа чанмаар байгаа. Яг тэгэхээр арчилсан нам хизээч нөгөө нэг хүний одоо хин нэгэн даргын юугаар одоо шийдвэрээр хөтлөгддөг бас нам биш байхгүй. Тэгэхээр бид нар тэр хамтын удирдлагын бүтцүүдээ нэлээ сайн хөгжүүлэх хэрэгтэй байна. За хоёлаа одоо нэг жоохон хийсвэр юм асууя. За ингээд танаа намд хамтарсан засаг ахаад хамтарсан засаг байгуулъя. Арчилсан намд урилга өглөө гэж бодъё тий. За ингээд урилга өглөө. За тараач. За ингээд хувь жаргалмаа гишүүний бодол бол ийм байт юм байж. Гэхдээ цаадвал ч одоо бүлгэрээ ярина. Танаахан ч одоо таны сэний ярьж байгаагаар бол хурлаараа ярих нь шүү дээ. За дэмжлээ. За тэгвэл та одоо юуныхээ намынхаа шийдвэрийг дагнаа. За таныг сайдуулах шиг дөрөвдрөл яах вэ та? За миний хувьд бол зөвхөн яг хувь хүний хувьд бол их хурлын үйл ажиллагаа маш чухал гэж харж байгаа. Ялангуяа энэ 126 гишүүнтэй парламент бол маш олон талаар нөгөө бас жишгүүд тогтоох шаардлагатай байгаа шүү дээ. Яг гэхээр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн ар дээр бас бүрэлдсэн. За маш олон нөгөө шинэ хүмүүс орж ирсэн. Энэ парламентын чинь 81 лөө 82 нь шинэ гишүүд байхгүй юу? Тэгээ анхны 126. Тийм, анхны тийм. Тэгэхээр энэ парламент өөрөө ийм маш тийм түүхэн үүрэг гүйцэтгэх ёстой парламент гэж хараад байгаа. Тэгэхээр тэр утгаараа зөвхөн би хувь хүний хувьд бол парламентын ажилд илүү төвлөрч ажилламаар байна. Яг гэхээр парламент ч юм бол одоо юу гэдгийг хууль тогтоох
байгууллага тий. Эндээс бол маш их зүйл хамаарж байна. Яг энэ тогтолцооныхоо одоо энэ нөгөө тогтолцоогоо хамгаалах за тэр хүрээнд энэ эрх зүйн шинжилэлүүд хийх зүйлүүд бол яг энэ улсын хурлаас маш ихээр хамаарж байна. Энэ дээр бас нэг зүйл дээр бас нэг сая нэлээд олон санаанууд төрлөө гэдэг шиг өмнөх одоо нөгөө 8 жилийн хугацаанд нөгөө бидний томьёолоод байгаа алдагдсан 8 жилийн хугацаанд бол ер нь л нөгөө хууль парламентын улсын хурлаар батлагдсан хууль тогтоомжуудын дийлэнх нь засгаас орж ирсэн байгаа байхгүй юу? Засгийн газраас сүрэг мэдүүлсэн тий. Тэгээд яг ерөнхийдөө тэгэхэд ч Монгол Ардын нам гэдэг бүтцэл одоо бүх шатандаа засгааж барьж ийн хурлаач барьж ийн тий. Тэгээд яг тэр утгаараа яг нөгөө засгийн газраас сүрэг мэдүүлсэн хууль тогтоомжууд явдаг тий. Тэгээд яг олонхын бүлэг нь яг л тэгэл тэр чигт нь явуулдаг. Одоо бас нэг тийм соёл энэ нөгөө их хурл дотор бас бүрэлдсэн байлаа штэ. Тэгэхээр одоо энэ нөгөө нэг энэ 126 гишүүнтэй энэ парламент ч одоо тэр болгоныг бас эвдээд сая үл жишээлх юм бол нөгөө засгийн газраас орж ирсэн хуулиуд бол маш түүхий бас орж ирлээ. Ер нь бол одоо магадгүй засгийн газрын унсан бас зарим нэг шалтгааны бас нэг шалтгаан мөн тий. Засгийн газар бол одоо нөгөө маш олон хуулийн төслүүд дээр ажиллаад байна гэсэн тий. Тэгсэн ирнэ ингээд нөгөө оруулж ирж байгаа юмнууд нь маш түүхий. Тухайлах юм бол сая зөвшөөрлийн хууль гээл тий одоо хууль зүйн техникийн хувьд хүртэл асуудалтай гээл за яг нүдэ аниал одоо тэр нөгөө мөнгө урсгалын зогсоё гээл баталж явах жишээтэй тий. За тэнгууд нөгөө биржийн хууль гингүүт нөгөө дундуур нь бартер энэ төр гээл нэг тийм юм оруулаад ирсэн ч гэх юм уу тий. Тэгээд нэг маш тийм одоо учир дутагдaltaй асуудлууд орж ирсэн. За тийм ч учраас ер нь бол ингээд нөгөө улсын хурал дээр бол ингээд айгүй олон удаагийн хилцүүлэг байнгын хороо энэ төр дээр ингээд явагдаал тэн дээр ч ингээд бас санал нийлэхгүй энэ төр зүйлүүд гарч ирээд. Тэгэхээр би бол энэ утгаараа бол одоо их хурал яг энэ нөгөө хууль тогтоох чиглэлээр өөрсдөө санаачлагыг гартаа авч ажиллаад тий яг тодорхой одоо нөгөө нэг анх дахь хуулиуд гэдэг юм уу эсвэл одоо нөгөө нэг юм томоохон нийгмийн үр дагавартай хууль тогтоомжийн шинжилсэн хариулах дээр их хурал талдаа илүү манлайлалтай ажиллах хэрэгтэй гэж хараад байна. Тэгэх юм бол бид нар бас яг нөгөө нэг нийгмийн одоо хүсэж байгаа тий одоо яг сонгогчдын хүсэж байгаа, залуучдын хүсэж байгаа, бизнес эрхлэгчдийн хүсэж байгаа магадгүй татврын өөрчлөлтүүдийг хийж чадна. Яг л их хурлын гишүүд чинь болохоор нөгөө сонгогдсон төлөөлөл учраас нөгөө тэдгээр бүлгүүдтэйгээ илгүй ойрхон нөгөө шүүмжил юугийн сонсохоос боломжтой байна шүү дээ. Засгаас юм орж ирэхлээрээ тийм бүр нэг юм нэг өөгч болчихрахаач биш тийм айгу юу юм орж ирээд байгаа байхгүй. За би нөгөө нэг юу түрүү мартсан байна. Та нэрэн тэр улсын хурлын чуулган дээр их гоё хэлсэн. Айдсыг бити дэвргээд байгаараа гэ тэ. Айдсыг бити айдс бити төрүүлээд байгаараа гэд. Яг энэ дээр би нэг асуулт байгаа даа. За ерөнхий сайд өөрөө бас хэлсэн байхгүй. Ер нь би огцорчвол тийм үү. Одоо энэ 14 мега төсөл гээл баялагын сан гээл те. Ийм чухал юмнууд чи ерөөсөө баг байхгүй болох юм. Одоо яг зүгээр нэг агуулга нь бол тийм. Тэгэхээр одоо энэ төрийн бодлого залгамж чанар гэж одоо зөндөө бид нар ярьдаг шүү дээ. Уг нь бол тэгэхээр та үнэхээр тэр ерөнхий сайдын тэр үгэн дээр итгэл үнэмшил төрсөн. Одоо ингээл ерөөсөө хамаг юм зогсчихноо. Одоо тэр хамтарсан одоо бүх юм зогсчихно гэдэг. Дараагийн ерөнхий сайд хийн ч юм бэ. Тэн дээр бол би бүр маш тодорхой хэлсэн шүү дээ чуулган дээр. Зөвхөн надаас л бүх зүйл бүх бодлого хамаарад байна гэж бодоод эхэлнэ гэдэг чинь ерөөсөө нөгөө дарангуул бий болж байгаагийн шинжээ гэж тий. Яг эсэмэн дээр улс орны бодлого бол тэр итгэлтэй одоо альва улс төрийн намын бодлогоч тэр нэг хүнээс хамаардаггүй л байхгүй та. Тэгэхээр зөвхөн надаас хамаарад байна. Энийг би л хийж чадна өөр хин ч хийж чадахгүй гэдэг бодол чинь айгу аимшигтай байхгүй. Тэгэхээр тэр бол нөгөө арчилсан орны удирдагчийн бас хэлэх үг би бол биш гэж бодож байгаа. Тийм ээ. Ягаад вэ гэхээр мэдээж хэрэг одоо ингээд хувь хүний хувьд өөрөө айгу тийм ихтгэл өмчлөлтэй байж болно. Гэхдээ тэр чинь ингээд нөгөө нэг институцтэй итгэх хэрэгтэй тий. Өөрийнхөө намд итгэх хэрэгтэй, энэ парламенттай итгэх хэрэгтэй, ард түмэндээ итгэх хэрэгтэй байна. Дараагийн ерөнхий сайдтай итгэх хэрэгтэй. Тэгээд тэр мэдээж хэрэг бодлого доктортой байна гэдэг бол бас нэг талаараа бол зөв штэ. Одоо ингээд манайх Монголын хувьд болохоор нөгөө нэг юм улс төрийн докторгүй байдал айгүй хүнд байна. Гадаадын хөрөнгө оруулагч нарын хувьд ч гэсэндээ тийм ээ. Хөрөнгө оруулахад энэ улс төрийн докторгүй байдал асуудлыг гол зангилаа байгаад байна гэж ярьдаг. Гэхдээ нөгөөдгөөрөө одоо жишээл магадгүй яг энэ цаг мөчид засгийн газар солигдож байгаа нь бас зарим талаараа бол би бол давуу талтай гэж харж байна. Яагаад вэ гэхээр өмнөх одоо жишээл нөгөө нэг яг 24 оны 7 дугаар сарын тэр 9 10-ны үед байсан нөхцөл байдал чинь бас биш болчиход байна шүү дээ.
шал өөр нөхцөл байдал тий. Тэр нь зөвхөн одоо нөгөө нэг дотоодын одоо энэ нийгэм эдийн засгийн нөхцөл байдлаас гадна магадгүй одоо энэ нөгөө гадаад орчны хувьд ч гэсэндээ шал өөр нөхцөл байдал айгүй богино хугацаанд тий энэ нөгөө нэг бүх нөхцөл байдлууд өөрчлөгдсөн байхгүй. Тэгэхээр тэр нөгөө жилийн өмнө зөв байсан зүйлүүд одоо магадгүй өнөөдөр бас зөв биш болчиход байгаа ч юмнууд байгаа. Тэгэхээр яг энэ цаг мөчид шинэ засгийн газар бүрэлдэх одоо орчин нөхцөл нь бүрдсэн байгаа энэ үед л бид нар яах ёстой вэ гэхээр за үнэхээр бид нар юунд мөнгө зарах юм бэ? Энэ олон мега гэгдээд байгаа төслүүдийн чинь аль нь хэрэгтэй юм бэ? Аль нь хэрэггүй юм бэ? Тэ? Хэрэггүй зүйлүүд бас зөндөө байж болно шүү дээ. Тий. Тэр нь агаар юм их явж байгаа юм шүү дээ. Харин тий. Тэгэхээр тэр хэрэггүй зүйлүүдэд болиё. Тэ? Тэгэхээр чинь нөө шинэ хүн гарч ирж байгаагийн хувьд бол тэрийг нөгөө юм зөрөгтэйгээр таслан зогсооход бол ингээд бас амархан шүү дээ. Тэ? За одоо ингээд юм нөхцөл байдлууд юм байна. Энэ зүйл дээр бол одоо бид нар ингэнэ. Тэ? Тэгэхээр одоо жишээл одоо юу гэдгийг тийм үр ашиггүй тийм нөгөө мега гэгдээд байгаа зарим зүйлүүдэд бол бид нар танах хэрэгтэй гэж төсөвч байхгүй гэж байна. Төсөвч байхгүй. За төсвөө татах хэрэгтэй гэж харж байна. Тэ? Тэгээд нэг фокусаа бүр ингээд наривчлаад тэгээд нэг юм илүү одоо юу гэдгийг нэг юм үр дүнтэй үр ашигтай, илүү цомхон, илүү одоо нөгөө нэг тийм одоо эргэх холбоотой гэдэг юм уу те илүү тийм хяналтайгаар ажилламаар байгаа байхгүй. Тэгэх юм бол одоо жишээл тэр мега төслүүд дээр одоо зөв миний хувьд хүний байр суурь гэх юм бол за бид нар одоо энэ цаг хугацааг ашиглаад эрчим хүчний салбараа ингээд бүтэн босгоод ирээ. Хараад босволчих. Тийм ээ. Одоо янз бүрийн одоо нөгөө тог юулээ нөгөө гал алдах нөхцөлгүй болгоод авъя. За тэр нөгөө худалдааны дид үтцээ өргөжүүлье. Тэ? Тэгэхээр яагаад вэ гэхээр одоо юу гэдэг тэр бомб гэдэг юм уу зам төмөр зам. Гэхдээ яг нэг худалдаан чиглэсэн экспорт импортыг дэмжих чиглэлийн зүйлүүдэд өргөжүүлье. Бусдыг бүгдийг хаяа. Тэ? Одоо тэр нөгөө нэг яа юулээ нөгөө өөдөө тэмүүлдэг тэр нөгөө ган татлахт гүрмөр бол хэрэггүй шүү дээ. За баярлалаа. Ингээд та бүхэн ярилцлага өндөрлөх тийш хандж байна. Найруулагч тохиод байгаа учраас одоо би одоо асуултаа бас амжихгүй байна. Гэтэ та улсын хурлын гишүүн за энэ парламентод байгаагийн хувьд би бас нэг асуултыг асуу. Энэ бол яг нийгэмд бас явдаг асуулт. За манай Монгол улс парламентын засаглалтай. За 126 гишүүн байна гэдэг боловч энэ бүх хүмүүс төрийн эрхийг барьдаг юм аа. Төрийн эрхийг олигархууд барьдаг юм аа. АПО барьдаг юм аа. МСС барьдаг юм аа. МАК барьдаг юм аа гэж яриад байна. Тэгвэл тэрийг батлах юм шиг хүн нам ч одоо МСС-ээс тэрбум төгрөг авцсан ч байх жишээтэй тий. Тэгэхээр үнэхээр яг тийм олигарх байд юм. Одоо жишээ нь ингээд яг та дотор нь байна шүү дээ. Үнэхээр та ингээд шийдвэрт нөлөөлөөд энэ олигархууд шиг ингээд төрийн бодлогот нэр нөлөөлөд байд юм шүү дээ. За мэдгүй би бол надад бол тийм нөлөөлсөн зүйл бол алга саний нэр дурдсан компаниуд гэдэг юм уу тий одоо надад нэр дурж байгаа этгээд бол минь надад хувь хүний хувьд нөлөөлөөд ингэдэг энтергээд байгаа тийм нэг ч зүйл болоогүй гэдгийг хэлье. Зүгээр тийм бас айдас бол бас байж болно. За нөгөө талаар бол би бол ингэж хараад байгаа. Манай яг энэ үеийн бас энэ томоохон бизнес эрхлэгч нар байна шүү дээ тийм үү. Бас ер нь эдний ийм хариуцлагагүй одоо нийгмийн хариуцлагагүй гэх юм уу үйл ажиллагаанаас болоод бас өнөөдөр бидний одоо өнөөгийн одоо энэ эдийн засгийн юм байж байгаа гэдэгтээ бол би санал нэг байна. Тийм ээ. Яагаад вэ гэхэлэр ингээ манай том компаниуд чинь бол дийлэнхэн дандаа ийм төрийн зохицуулалттай салбарт үйл ажиллагаа явуулж байна. Тэ? Ийм бас яг одоо жишээлх юм бол одоо юу гэдгийг нэг тийм тодорхой лиценз ч гэдэг юм уу эсвэл тусгай зөвшөөрлч гэдэг юм уу те. Ийм нэг ийм давуу тал олгосон тийм салбарууд үйл ажиллагаа явуулж байна. За дээрээс нь дахиад тендер мендерч авж байна тийм үү. Тэгэхээр чин бид нар тийм ийм төрөөс угтсан олигархууд л байж тээ. Тийм ээ. Тэгээд тэднэрд одоо нөгөө нэг Samsung одоо нөгөө бидний анх нөгөө мөрөөдөж исэн. Тэгээ нөгөө гадагшаага гараад экспорт хийгээд тийм үү. Араасаа нөгөө жижиг дундаач хэрээд ажлын байр бий болгоод энэ нийгмийн хадлаа бас ингээд ийм үр бүтээлтэй зүйл хийсэн юм бол харьцангуй маш цөөхөн байгаа дээ шүү дээ. Тэгэхээр манай одоо энэ нөгөө нэг энэ бас бизнес эрхлэгчид маань ялангуяа энэ томоохон компани захирлууд маань энийгээ бас бодмоор байгаа даа. Тэ би нийгэмдээ бас юу өгч ийн вэ? Тэгээ миний үйл ажиллагаа ер нь бол одоо ингээд хэр одоо үр өгөөчтэй байгаа юм бэ? Тэ тэгээд нөгөө энэ улс төртэй холбож ойлгох нь чаргагүй шүү дээ. Яг л бүгднгийнх нь бизнес нь ийм нөгөө төрийн зохицуулалттай бизнес шүү дээ. Тэ тэгэхээр би бол ингэж хараад байгаа. Одоо нөгөө манай үеийн гэдгийг юм уу одоо нөгөө эсвэл одоо шинэ үеийн залуучууд маань залуу бизнес эрхлэгч нар бас маш олон байна. За яг жинхэнэ бор зүрхээрээ нөгөө түрүүний яриад байгаа нөгөө стартап гэдэг шиг тий бор зүрхээрээ төрөөс үл хамааралтайгаар тий ингээд юм гоё бизнес хийж байгаа бас залуучууд зөндөө байна шүү дээ. Тэр залуучууд маань бас идэвхтэй бас нэг юм улс төрийн биш юмаа гэхэд юм нийгмийн идэвхтэй үйл ажиллагаа явуулаасаа. Бас дуу хоолойгоо сонсгоосаа. Тэгэхгүй одоо нөгөө нэг юм Монголын үндэсний худалдаа иш үйлдвэрийн танхимын
ерөнхийлөгчийн сонгуул болоход л нөгөө нэр дурддаг хэдэн компани захирлууд нь очиод базаад байдаг. Тэ? Тэгэл нэг тэр хүмүүсээс нь сонголт хийх шаардлагатай болчдөг. За нөгөө ерөнхий сайдны эдийн засгийн хөгжлийн зөвлөлөө тэ юм байгуулангууд нөгөө л нэг нэр бүхий хэдэн компани нөхдөө суудсан. Нөгөөтгөө одоо ингээ массажлаа сууж идэг тийм ээ. Тэгэхэр чи ингээд Монголын бизнес бол зөвхөн тэр хэдэн хүмүүс биш байхгүй. Тэ? Маш гоё бизнес хийж байгаа олон залуучууд ингээд нөгөө бор зүрхээрээ ингээд явжаа. Тэр хүмүүс маань нийгмийн илүү идэвхтэй улс төрийн хувьд ч гэсэндээ дуу хоолойгоо хүргэдэг төвшөнд очих юм бол бид нар бас эрүүлчих гээд байгаа. Яагаад вэ гэхээр энэ улс төр ингээд бохир байна гэж хүмүүс хараад байгаа чинь нөгөө бизнес нь тийм бас овлоггүй байгаагийн бас тусгал шүү дээ. Тэ? Хаана төлөвшөх хэрэгтэй. Хаана төлөвшөх хэрэгтэй. Бид нар чинь ингээл нөгөө за энэ улс төрчтөл ингээл юм бүгдээрээ авилгач нар улс төрчтөл юм бохирд тэ одоо шудраг бус энтер гэж ярьсаар нь байгаад зарим нөгөө бизнесийн одоо их тийм овлоггүй үйл ажиллагаа явуулж байгаа нөхдүүдийг бол толгойг нэлээд энэ бас айгүй сайхан гоё бизнесмен шүү тэ. Тэгээ бизнесмен болох нь бас тийм гоё биш байгаад шүү дээ. Тэ. Тэгэхээр тэн дээр бол ингээд ялч шүүмжлэлтэй хандах юм зөндөө байна. Тэрийг бол бид нар бас ингээд хэл хэмээн шууд нин үгүй хэлээд та нар бас одоо болохгүй байгаад байна. Наад үйл ажиллагаа чинь болохгүй байгаад байна. Дараачихаа одоо тэр нөгөө нэг залуустаа боломж олгоо. Нөгөө залуучууд нь бас идэвхтэй баймаар байгаа байхгүй. Тэ? Тэр танхимын сонгуул болох юм бол тэнд нь очиод өрсөлдмөр байна. Тэ? Тэр нэг бизнесийн зөвлөл гэж зүйл байгуулагдах юм бол тэнд нь очиод суугаад дуу хоолойгоо ингээд бүр ингээд сонстол нь хүргэмээр байна шүү дээ. Тэгжиж бид нар одоо нэг юу гэдгийг нэг улс орноо үүдэн татна. Түүнээс биш одоо яг ингээд нинүгөө хэлэхэд бол одоо өнгөрсөн 35 жилийн түүхийг дүгнэхэд бид нар мэдээж ололттой юмнууд байсан ч гэсэн те үнэхээр ингээд нэг юм сэтгэл гонсгоор юмнууд зөндөө байна шүү дээ. Тэгэхээр одоо магадгүй би одоо жишээл нөгөө та юугаа ярилцлагынхаа ихийг эхэнд нөгөө манай аавыг дурдлаа шүү дээ. Тэгээ би аавынхаа улс төрийн карьерийг харахад бол манай ашир бол 90 оноос хойш бүх амьдралаа зориулсан. Оюун ухаанаа зориулсан, тэгээ бие сэтгэлээ зориулсан. Тэглээ гэхэд яг одоогийн зүйл дээр үнэхээр сэтгэл хангалуун байж чадчих нүггүй юу гэвэл үгүй. Тэ тэгээд баг ингээд легасиг нь хүртэл ингээд ийм хар PR-аар байхгүй болгочлаа шүү дээ. Тэ энэ хүн бас ийм юм хийгээд үлдээсэн шүү гэдэг зүйлүүд бол зөндөө байгаа. Одоо жишээл тэр 40 мянган айлын орон сууц гэдэг юм уу те гудамж тусалж гэдэг юм уу те гих мэтчлээ ингээд зөндөө зүйлийг нь хүртэл ингээд үгүй хийцэн. Тэгээ бид нар тийм ирээдүг хүсэхгүй шүү дээ. Ахаад те нэг 10 20 жилийн дараа тэ энэ нөхдүүд өстой нэг ийм балиар байсан юм аа гэсэн зүйлийг өсөхгүй байна. За баярлалаа. Тэгээ та бүхний ярилцлага энэ төрөйд өндөрлж байна. Тэгээ би яг танаас маш олон зүйлийг л асуугээд нэвтрүүлгийн цаг хугацаа өөрөө бас хязгаартай. Тэгээ энэ төрөйд та бүхний ярилцлага өндөрлж байна. Тэгээ таны цаашдаа ажилд бас амжилт хүсье. Тэгээ нэг аятайхан ерөнхий сайд сонгохыг бас хүсье. Тэгээ яг ерөнхийдөө тэр зандан шатар даргаыг л оруулж ирээд зүтгүүлээд байна. Тэгээд нөхцлөөдөө одоо харж л бай тэ. За баярлалаа хүндэт үзэгчтэй. Манай микрофоны ар шууд нэвтрүүлэг энд хүрээд өндөрлж байна. За дараа 7 хоногт энэ цагтаа иргэн уулзъя. Баярлалаа.